Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Явлаа. Сайн уу гэж байгаа. Энд миний хувцас бараг байхгүй, энэ хоёрын л хувцас байгаа. Аав нь киногоо дуслалт 3 сүүл байхаар шийдсэн. Манай гэр бүлийн шийдвэр тэгж гарсан. Энэ батгарсан юм шүү, хайр хайр. Энэ батгарсан юм шүү. Энэ батга уу? Юм хадсан зүгээр нусна гоччих. Манай охин жоохон нусгой жоо жоохон хамгийн түр байдлаа юм. Энэ шиппүнийх нь ирж ш тайр. Үлээ. Миний охин. Миний охин. Хүндэг бол энэ автобусаар явчихмаар юм тий. Амар тухтай. Би ихтэй энэ энэгээр явж үзсэн л дээ. Тэгтээ охтойгоо явж үзэг. Надад бол тэгтээ энэ биш хамаагүй л дээ. Зүгээр ганцаараа охтойгоо хоёулахнаа явах бол жоохон чи. Энэ янзын дах тохироо хүлж байгаа. Зохин авчи. On your right. 로봇 관절 중점 치료병원, 목동 환산병원으로 가실 길은 구역 4번 출구로 나가주시기 Тэр бомб руугаа явах гэж байна. Тэгээд тэнд очиод усаар байлдах юм чинь гэж бодоод үсээ задлсангүй. Би ингээд сая нүдээ ингээд будж байгаа даа штэ. Гинт гүнжүүлгийн цагаан контрыг хараад би нүдээ ингээд сормуусаа ингээд цагаанаар будаад тэгээд нэг юм хүмүүст гоё өвлийн юг бүрдүүлээ гэж бодсон чинь амар тэрийг сонголт хийчлээ. Үнэн дүнг дүш новши харагдчихээн би. Тэг яг ингээд явъя гэд би хүүхдээ мөмө өгч үзэн чи манай хүүхд мөмө идэхгүй байдаг хгүй цадглан болохоор. Тэгээд за ингээд гүнжүүлээ маань бэлэн болцсон гэрийнхэнтэйгээ яриа сууцсахгүй тэгсэн чи яг гараад за явъя гэсэн чинь би нарны шлем марчиж гинэ. Гэрлүүгөө гүцээ одоо гарч ирж байна. Гүнжүүлээд намайг яаж дэглэх гэж байгаа юм? Хүүхдтэй хүнээс удаан хөдөлгөөн нь. Энэ хараа. Ирж гин. Амар ууртай намайг юу вэ? Нарны шилээрээ үр зогч авах гээд байна уу? Сайн байна уу? Амар Хүй. болцоогоаз надаас гойлцоогоаз новшиг хална. Гүнжлээд найзлахаа бойл. Найзууд би биэндээ атаархдаггүй юм. Би гүнжлээд атаархаад байна. Би гүнжлэгийн тэгнэ. Гүнжлэгийн юу лээ? За юм ярих чам марчлаа. За тэгтээ ямар тааш та нартай хайртай шүү. Тэгээд влогтой мань хамт байгаарай. Water bomb-ийн хамт олонныхаа ингэ явж байна. Хамт олон. За найздаа даа даа яваарай. Үу. Энэ урд гашиг охин байна. Тэрний зургийг дармаар бидний хойноогоо шар охин болвол бит хоёртойгоо адилхан хоёр даруухан баачка байгаа хгүй. Бидний урд явж байгаа охин бол өстой гүнэн гал. Йоо би яг энэ охин шиг тураад яг бүхэн дээр ийм юу хийлгэмээр ах юм. Йоо. Water bomb явж байгаа заяо. Одоо ийм гадаад хүмүүсийг манай хоёр шиг автобусанд сууж байна. Энд бүр нэг шивээс гашиг охин сууж шон заяо. Йоо, тэр бүр гал. Энэ наана байж байгаа хоёул бичмээр баг тэр охины яг тэр артлынх нь шивээсийг бичмээр байгаа байхгүй. Хоёр хөвгзөгний хоёр хонгоныхаа доороо ингээд Сарнаатай. сарнаатай. Сарнаа ч юм уу юу чи те. Тэгсэн ингээд нуруунд дээрээ шивэстэй. Оо энэ water bomb-ны чинь энэ автобусны очир бүр энэ лааж ийн хөөе. Энэ ингээ манай автобусны очир энэ манай автобус. Бүр лааж ийн. Гадаад ах уу. Тийм их очиртой. Би угаасаа сони юм сайн хитгэх хүн байдаг гэдэгт мэднэ л дээ. Зүгээр л нэг тас сони хаяа заримдаа нэг юм муу хиттүүдтэй таарчаад байх. Амар нэг тийм охтууд байдаг штэ. Одоо нөгөө нэг ингээд өөрийнхөө нэг юм үеих хүрэл одоо ингээд хамт явж байгаа хоёроосоо бол ингээд хөөрхөн охин байгааз яг нэг тийм гэдгээ өөрөө мэддэг нэг тийм охтууд байдаг штэ. Тийм охин байгаа байхгүй юу, тийм. Тэгээд ингээд амар тэр хоёртойгоо зүгээр харьцаж байгаа мó гэхээр яг мэдхгүй тэгсэн ирнэ ингээ өөр хүний хажууд нэг юм тэр хоёр руугаа амар сагж магж харьцаад байдаг. Тийм охин байж тээ. Яг нэг тийм охин бит хоёрын уур зогсож байна. Миний бүр зүгээр л байх хэрэгтэй штэ. Ер нь бол хөөрхөн байвал тэр үний дотоод сэтгэл нь хүртэл хөөрхөн байвал ямар гоё вэ те. Тэгэхгүй тэгээ дандаа заавал юм би чи зан гаргаж явах юм ба. Тэгэд энэ би чи яах вэ? Юу? Автобусны маань суудлаа байхгүй бит хоёр одоо ингээд өмнөх автобуснаас хоцорсон хоёр хүн байна. Дандуудаараа автобуснаас дахиад хоцорлоо. Бидний ур зогсож исэн гурван би чи суугаа явчихлаа. Одоо намайг яг хоцсон юм санагдаж байгаа тэр гурав. Очиж байгаа тэр гурыг усаар нь оргоно. За тэд нартэй яахгүй. Аа. Тэгсэн чи би нэг юм газар ингээд уйлцсан сууж ивэл яах вэ? Би ядраад өвдөө санаад энэ явъя гэсэн. Шууд тэгдэхгүй юу? Энэ Жимин гинүү гэсэн чи. Яна одоо ингээд би тэгсэн чинь Жимин гин тайз нэр гараад ирвэл яах вэ гэж үхнэ гинэ. Үхгүй тэгээ яах юм? What the fuck? Юугээ яриад байдаг? За, за. Сая нэг зураг авахулъя гэд би үсээ ингээд тайлж байгаа ингээд яасахгүй юм. Зураг авахулсаахгүй тэгсэн чинь юу гэсэн гээч өөрийгөө муугаа гарсан мэгс би аим хөрөх гарсан байхгүй. Тэгээ тэрнээс болж миний үсний үзэсгэлэнгүй алдагдсан. Ийм байхад л нэрээ. Арайчтай. Манай андууд ингээд энэ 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 байна. Энэ дотор ямар ч тийм water pump болж байгаа шинж алга. Дуу хуурч алга энэ доо. Хаанаас дуу хуурдаад идэв. Тэр цаана вау. Энэ хүүхний бүр хөл гар хөдөлгөө хавраатлаа бүгд гоё шүү дээ. Энэ бороо хүүхний. За юу гэж цааных нь юм гоё юм гэж хэлэх үү дээ. Харагдах сайхан байна шүү дээ. Энэ андууд маань ингэ байж байна. А хүүхдтэй хүмүүс байна. Хөө нохоотой хүмүүс байна. Хүүхдэд агуулаад. Ийм болж энэ бүр ямар ч дуу байгаа шинж алга энд. Одоо нэг тийм ойрхон эн чи гадаа болтгүй юм шүү ч гэж. Бит хоёр стил дотор л байна. Үнэхээр дотор байсаар л одоо ингэж гарах юм болов уу? А тийм ээ энэгээр ороод гарах юм. Юу вэ эн чи одоо вүү. Хүү дотроо. Вау. Smart gate гинэ. Ногоон дууссан гэдэг ийм шарыг өгчлөө тэгсэн чинь бит хоёр өөрийгөө өөртөө ногоон баг болно гэж бодоод ногоон хувцас өмсчихсэн. Би яг Хавай дээр явж бай ямар нэгэн аниа шиг харагдаж байна. Эдгээр яагаад гарч ирээд байгаа юм бэ? Энэ нөгөө Карина дууссан чинь бүгд гарч ирээд эдгээр ийм муухай лөвөр ч юм байхгүй юу гэснээс муухай те. Карина дуусчихсан чи эднэр явчихлаа. Эсвэл жоохон амарч байгаа юм болов уу? Амар гарч ирээд орж байгаа бараг хүн алах. Ямар сони юм бэ гэснээс. Надад таалагдахгүй байна. Нэг хүнээс ийм усны буу авсан, хоёрыг авсан. Бид хоёр зүгээр өгчихсөн. Бид хоёр яг усны буу хаанаас авах юм болоо гэж одоо явж исэн чинь тэд зүгээр л бидэнд өгчихсөн. Би ийм буянтай царайтай навшаахгүй. Аа. Ингээд тэр цаана яг ийм юм байна. Энэ газрын нэг ийм юу юм байна л да. 굉장히 또 사랑하시고 평소에도 자주 드신다고 들었습니다. 이번에 새롭게 출시된 뉴 스프라이트 제로 훨씬 더 맛있어진 제품. 상쾌하게! 상쾌하게! 스프라이트! Энэ ингээ нэг хөөрхөн хүний аргацаагаа сайхан баахан бэлэг өнгөө өгдөг юмнууд байна. Миний энэ liner л над намайг тааллаа за яах вэ? Ингээд pop up-аар нь хисэл явж байна. Аль нэм гоё. Ийм олон. Тэгээд энэ зүгээр ямар нэгэн шалтан хүмүүс явдаг. Тэгээд дээрэс нь энэ тамхичдаас тамхиа татдаг юм байна. Thank you so much, Korea! Wagon is my. Let's go. Ядраа. Таксинаас гарч иж байгаа юм шиг тамаг удаг муудаг нь яцсан. Нүд ам нь улаацсан. Чи паркийг бүр амар удаач. Манай Жибо махи маань юу нүд удаагааг байх миний нүд яах вэ? Аа. Улаацсан байсан биз дээ. Чи ахын нүд улаацсан байхад миний энэ зэргийн нүд яах вэ гэчихсэн. Тамирчин фестивал дууслаа бид нараа харих чинь. Хүл амар өвч маргааш бүр бүр орноосоо босч чадах нь үүлээ босхоол юм тэгэрээ. Хоёрын vlog-ны төгсгөл адилхан байгаад яагаад гэвэл бид нар угаасаа нэг утсаараа л бичиж байгаа. Би одоо энэ төгсгөлийг яг өөрийнхөө юунд бас янзлахгүй болоод миний утсан цэник дуус байгаа. Тэгээд дээрэс нь би такси дуудах учраас утсаа хамрах хэрэгтэй. Аха. Миний тэгээд би мөөмөө хөхүүлээгүй тэгээ миний мөөм бүр юм дэлбэрэх дэлбэрэх гэж байгаа ямар нэгэн бэсрэх бөмбөг шиг мөөм болчихсон. 2 минут явчих. Энэ гайгүй энэ юм. Нөгөө энэ нь хөхүүлэх байхгүй юу? Аа. Танад очихоос өмнө хөхүүлсэн. Аа. Энэ нь бүр одоо бүр яг дэлбэрлээ. Би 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 би. За за ямар ч тач Уян бас нэг авчир бивчих шүү. За. Тэр ч амар сайхан хавуудлаа гоё. Ибачи надад их гоё байгаагүй. Гүнжүүлээдээ баярлалаа хайртай шүү зүгээр. Гүнжүүлээ маань намайг дааж байгаа штэ. Гүнжүүлээгийнхаа ёндоогоор бит хоёр үзэж байгаа штэ. Тэрнээс ш бит хоёр нэг мөнгөтэй төрөлтөдөө шоудатсан юм алга мөнгөтэй төрөлтөдөө шоудсан та нар ямар амаатай. Манай гүнжүүлээг олон талаа юм яриад байгаа новшнуудаа. Харин тийм. Над руу бас хүүхдээ орхиж шоудаад моудаад гэж та нар битсэн байлаа шүү. Яад энэ за залуу насыг эдлэнэ. Mongolia is very beautiful country. My daughter is чонжсэн. Яа. За одоо бид нар такси дуудсан. Таксига тэдэн цагаас гэж юу яаж болт юм бэ? Юу гэдэг лээ? Захиалчих болт юм байна. Тэгээ одоо таксига захиалсан. Тэгээ одоо таксинаас аваад харлаа. Бай. Иш хөөр хэдэн. Айл өгтөө ээжийг ингэж авч яваад. Хоёр бүр 12 хүртэл явна гэж бодож ирсэн шүү. Харин тийм. Одоо 10:30 болж байна. Тэгэхэд ийм зэрэгтэй хахад 12 байсан бол яагаад вэ? Би бүр диско хасан юм шүү. Яа. Би сорцсон сууж. Water bomb дээр. Ингэх юм шүү. Слузын такси мэкси муухай ааштай. А 괜찮아요, 괜찮아요. 네. Амар юм мундаг юм аа. Ингээд яаж аахгүй бит хоёр ингээд яг энийх урдаас таксинд сууж байгаа шүү дээ. Тэр хашаан дотроос таксинд сууж байгаа шүү дээ. Тэгсэн чинь ингээд бит хоёр хашаансаа гарахтаа ингээд оочирлоод гарч байгаа шүү дээ. Тэнгүүтээ такси хатчих байхгүй. Аа за одоо ингээд тоолоор чинь явууллаа шүү гэж аахгүй. Ингээд такси нөгөө зогсоолоос гараад за одоо эндээс эхлээд явууллаа шүү. Би бол мэдэхгүй шүү дээ. Өмнө нь дарцсан байсан бол бит хоёр ингээд ангаагаал за за бит хоёр ингээд төлөх юм байна да гэж бодоод явах байсан чинь их хөөрхөн. За одоо эндээс ингээд дарлаа шүү. Энэ ийм хөөрхөн хүмүүс байдгийг таалагдсан Монгол ч гэсэн байгаа л та. Тэгээд ер нь таксиныхын зохион байгуулалт систем нь гоё гэдгийг л хэлсэн миний мөн гоё цоор байна. Гүнжүүлэг энэ хар самтыг чигчихсэн. Би нэг хүнийг сая усныхаа юуг браг тайлцаахгүй юу? Тэр одоо нэг гарахгүй байх гэж бодоо тайлцсан ч одоо бүр үнэхээр аимшигтэй гарч байна. Тэгээд гүнжүүлгийн дээр ирж хоноод бид нэр гоё исэн. Манай охин ч гэсэн автаа гоё исэн мэлээ. Тэгээд хүүхэд харж өгсөн хайртаа, баскада тэг хамгийн гоё нь энэ сайхан шоудах энэ гоё боломжийг олгосон гүнжүүлээдээ дахиад баярлалаа гэж хэлье. Хайртай шүү үнсье. Та нар маань ч гэсэн энэ үнийг амар олон бичлэг зураг оруулмаар байгаа ч гэсэн copyright орчиж болохгүй гэж бодоод ингээд үлдээлээ. Та нар маань ч гэсэн гоё үтсэн байх гэж найдаж байна. Тэгээд дараа бичгтээ иймэрхүү юмнуудаа бичээрэй, тиймэрхүү юмнуудаа бичээрэй гэд гоё үзэх юм үзмээр исэн юмнуудаа бичээд тэгээд яг ямар байсан, үнэн ханш нь ямар байдаг гэдэг бичлэг үзмээрээ бил доор comment хэсэгт үлдээгээрэй заа юу. Гүнжлээ бит хоёр бичнэ. Гоё тайлбарлаад гоё тэгээд нэг хөөрхөн зураг хөрхтөө оруулаад за энэ хэсэгт яг ийм байсан, тийм байсан гэд ярих тийм vlog үзмээрээ бил comment хэсэгт үлдээгээрэй. Баяртай хайртай шүү.